Төрийн шагналт хөгжмийн зохиолч Зундуйн Хангал. Монголын кино урлагт тэрээр ихээхэн хувь нэмэр оруулсан бөгөөд 1979 оноос 1994 оны хооронд 20 гаруй киноны хөгжим бичиж тэдний талаас илүү хувь нь үзэгчдийн сэтгэлд хоногшин үлджээ. Түүх гэдэг хэд наслсныг биш, чухам яг юу бүтээснийг асуудаг гэж үнний ортой үг юм. Аялгауг шүтсэн зохиолчдоос сэтгэвгүй чилдсэн шинжилэл хийж 20 дугаар зууны сүүлчийг эзэгнэн шин зуунд залгуулж өгсөн хөгжмийн зохиолч бол яахын аргагүй Зундуйн Хангал юм. Яг л хөгжим бичиж байгаа композитор за яах вэ? Найруулагч ингэж байгаа юм чинь ингэж дуурах чи гэдэг юм уу тийм үү? Энд нь ингэж чи гэж тэгж болно шүү дээ. Мань хүн дэхгүй. Тий. Тэгээ эн чинь бол тэр чи хувь хүний хан зан төрхтэй холбоотой тийм үү? Зундуйн Хангал гэдэг хүний тухай ярихын тулд бол тэр тусмаа энэ хүний уран бүтээлийн тухай ярихын тулд Зундуйн Хангал гэж хэн бэ гэдгийг бол эхлээд тодорхойлж хэлэх зүйтэй байх гэж ингэж бодогдож байна. Хүчтэй үеийг ихлүүлсэн хүн бол Зундуйн Хангал байсан юм. Зундуйн Хангал бол хөгжмийн гоц авьяастай өөрөө тийм одоо их царимэг сайн залуу байдаг. 1959 онд тэр одоо ер нь л Улаанбаатар хотод баригдсан анхны барилгууд одоо 40-50 мянгатад баригдаад 40 мянгатад 1959 онд манай аавыг хорсон байна. Тэгээ манай аавын барилал одоо зүүн талд нь Зундуйгаа байсан. Зундуйгаа бол олон хүүхэдтэй. Тэгээ ер нь бол ихэнх нь урлагийн хүүхдүүд байсан. Тэгээ тэрний нэг нь бол Хангал. Ерөөсөө анхны кино үзэл анхны алхмаас эхлээд миний кинонуудын хамгийн олон жил надтай ажиллаж хамгийн олон кино надтай хийсэн хүн бол Хангал. Хөгжим бүжгэд 66 онд намайг шууд шилжүүлээд онцоо огшуул тийш авъя гэж. Тэгээд тэнд очиод ерөөсөө миний амьдрал маань сонгогдож гарчихсан. Тэгэхэд онцоо дөрөв байсан тийм ээ нөгөө юмд орон санаанд хийжсэн гэдэг. Миний хувьд бол манай дуурийн чадвартай их ойрхон байсан хөгжмийн зохиолч нэг бол манай хөгжмийн зохиолч Хангал. Тэгэхээр энэний хөгжим бас актер нарийн бичигдсэн. Бичигдэхдээ тэр чигтээ одоо байгаль дэлхий өөрөө цуг алга болж байгаа ч юм уу гэмээр нөгөө талаас харуулслын их тийм өнгө аялгууд энэ дэр одоо их мөрний давлгаа шиг ингэж үе үеийг орж гарч үе үеийг тасарч ингэж бичигдсэн байдгийг хөгжим хоёулаар. Тэгэхээр энэ бол тэр тухайн киноны ерөнхий дүрслэлийг мэдрэхээс гадна яг тэр объектийн дүрслэлийг актер чамбай мэдэрч их сайн хөгжмөөр дүрсэлж өгч чадсан бол жүжигчний тоглосон тоглолт болон тэр объектыг их өндөр түвшинд авч байжуулж чадсан ийм сайхан хөгжийг манай Хангал бичсэн. Үүнийг бүр тодорхой гоод үзье л да. Хатанбаатар киноны хөгжмийг дүрснээс нь салгаж аваад хэсгээр нь салгаж аваад сонсож болно. Сонсох боломжч бий. Тийм ч учраас энэ киногаар киноны хөгжмийн чуулбар хийж өнөөдөр Монгол Үндэсний радиог алтан сан татгалагдсан байдаг. Тэгээд энэ хөгжмийг дангаар нь сонсож байхад тэр 60 жилийн өмнөх одоо бодоод 100 жилийн өмнөх шахах юм болох гэдэг шүү. Тэр үйл явцыг одоо хоошид хэдэн зуун дамжсан ч 1910-аас 20-од оны тэр үйл явдлыг бол бүрэн дүрэн
одоо дүрслэж харуулад энийг бүр ингээд тамгалаад үлдээж чадсан ийм хөгжим юм байна. Мөр дөрж байгаа 100 манайхан 15 дугаар оролт байсан. Нэг ийм тарган бондгор бүтгэрнүүдтэй нөхөр даавалцсан орж ирд юм анаад. Би хангалыг ордонд ирсэн мэдэхгүй. Нэг тийм хангал гэж нэг юм хөгжмийн зохиолч байгаа гайгүй хүүхэд Свердловскийн консерватор төгсөж байгаа инлээл гэж уусууд ярьдаг. Огт мэдэхгүй хангалыг би. Тэгсэн чинь мөр дөрж байгаа дагуулж очиж танилцсан. Энэ хангал. Тий авьяастай хүүгээ одоо манай Уралын консерваторид төгсөөд ирж байгаа залуу хөгжмийн зохиолч гэдэг. Би тэгээд танилцуулаад. Тэгээд энэс хойш та хоёр нийлж уран бүтээл хийж бай. Би чамд танилцуулах гэж авчирч байгаа юм гэсэн байхгүй. Тэгэж анх хангалыг надтай мөрдөөж байгаа танилцуулсан. Өрийн шагналт хөгжмийн зохиолч Зундын хангал нь нэгдээхээ нас, суврган цэнхэр уулс, хатан баатар гэрлэж амжаагүй явна. Тань руу нүүж явна. Намар нахиалсан мод, ирж яваа цаг гих мэд 22 киноны ая зохиосон байна. Тэрээр драмын 9 жүжигийн ая мөн 1984-өөс 1986 оны хооронд улсын циркэд ажиллаж байхдаа 6 циркчилсэн бүтэн хөтөлбөрийн хөгжмийг тус бичиж байжээ. Одоо найзууд гээд бие биенээ хөзөөгөр тавилдаад 70 мөрөн дээр алгадаад явах нь ховор шүйд. Хатан бат кинон дээр чин тэр байтгаа би тэр муудаад хоёлаа хооронд ингээд шүн тэр хой талын одоо кино үйлдвэрийн нэгтгэлийн байгаа тэр том зааланд нөгөө дуурийн оркестрийг ажил дарсан хойно навчраа шөнийн 2-3 цаг батал бичижсэн чинь нэг хэсэгдээ солоо хоёлаа муудахгүй. Тэгээ хоёлаа бүр муудаад чиний зохиолч хөгжим зохиолч гэж юу байдгийг чиний найруулагч юу байдгийг дээрээ хүрээд тэгээ хангал хамаг гуцаа боож аваад яваад өгсөн байна. Явлаа гэд. Тэгээд оркестр зогссон. Ямсранжи өдөр даач. Манай дууны найруулагч самбо. Тэгээ би араа асан туслахаа явуулсан чинь жоохон байж байгаа дахиад ирлээ нөгөөч чинь. Тэгсэн хангал ах энэ юуны одоо энэ дөрвөн замын уулзуур л да энэ Арисангны болны цэнд явж гинэ. Тэгээ нөгөө машинтай хөгд очоод дараасан туслах найруулагч та суугсан суугаагүй байгаа юм л да. Ирэхгүй байна гэ. Өвл шүү дээ. Хөө юмч. Тэгээд тэгсэн чинь энэ тэгжин самбуу чи өөрөө яваа. Цаадах чинь чамаар ардуулах гэдэг. Тэгээ би яваад дараас нь очисон чинь 2 дугаар эмнэлэг өнгөрцөн явж гинэ. Тэгээд очиод битгий маяглаад цаан ч одоо бүхэл бүтэн оркестр хүлээгээд байхад тэр олон усуудыг тоглолтын дараа авчирчгаад тэгээд тэгсэн чинь чимөө дандаа ингэдэг штэ гэж урдаа. Тэгээ ирээ суусан суугаад тэр шөнийн премьерээс хойш миний амьдрал өөрөөр ирсэн юм штэ. Тэр намар олон хүүхдийн амьдрал тэгж өөрөөр ирсэн юм та. Тэрийг араа солонго.
барилгын соёлын ордонд хөгжимчин эсвэл авнаа гэдэг. Гитар сургуулаад одоо нэг барилгын соёлын ордонд шалгуулаад орохдоо гитар тоглоод ер нь миний амьдралыг сонгоод хөгжимтэй холбож өгсөн хүмүүсүүд бол барилгын соёлын ордондоо сэт хөгжимчтэй юм гэдэг маш сайн байдаг. Сүүлийн үед манай эстрад эхний дунд тэр тусмаа эстрад цөөхөл болоод найрал хөгжмийнхний уран бүтээд бол нэлээд дөрвтэй ашиглаж байгаа бүтээл нь тань руу нүүж явна гэдэг энэ киноны хөгжим байна. Энэ киноны хөгжмөөс тэр кинонд жухам юун тухай өгүүлж байгаа. Энэ киноны хөгжмийг салгаа сонслоо ч гэсэн ер нь хүмүүсийн дотоод сэтгэлгээ хүн байгаль хоёрын тэр харьцаа их хүний тэр хамгийн инэрэнгүү нандин юм гэж юу гэдэг юм бэ гэдэг энэ киноны хөгжмөөс харж байна. Энэ хэд оны чинь өртөө туучрал та. Шатуу намнуу. Готун намнуу. Би раавгаас. Марла! Марла.